Улсын хурлын дарга гарах юм шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгч үндэсний эв соёлыг хадгалж хамгаалах сурчлан танилцуулах үүднээс 2010 онд Бурхан Халтун уул түүний хүрээлсэн газар нутгийн байгалийн болон соёлын хосгүй гайхамшигтай үн цэнийг тодорхойлж дэлхийн өвд бүртгүүлэх тухай зарлаг гаргасан. Уг зарлигийг хэрэгжүүлж холбогдох ажиллагаануудыг хийж гүйцэтгэснээр ЮНЕСКО-гийн дэлхийн өвийн хорооны 39-р чуулганы 2015 оны 7-р сарын 4-ний өдрийн хуралдаанаар Бурхан Халтун уул түүний хүрээлсэн тахилгт газар нутаг гэсэн өвийг хилэлцэн баталж дэлхийн соёлын өвд бүртгэсэн. Энэхүү газар нутаг нь Төв аймгийн Мөнгөн морт, Хинтээ аймгийн Өмнө Дэлгэр сумдын нутгийн зарим хэсгийг хамран нийт 415,012 га талбайг эзлэн оршихгүй. Дэлхийн өвд багтах газруудыг сонгохдоо хүн төрөлхтний түүхэн хөгжлийн үндсэн үе шатуудыг тодорхойлж буй түүх соёлын сонгодог объект, шинжлэх ухаан байгаль хамгааллын үүднээс дэлхийн хэмжээнд үнэлж башгүй ач холбогдолтой ховрон амьтан, ургамал, тэдгээрийн амьдрах орчин зэрэг шалгуур үзүүлэлтүүдийг харгалзан үздэг болно. Монголчуудын хувьд хүндлэн дээдлэх бахархал шүтээний нэг болсон Бурхан Халтун уул нь Хяад Боржогны өвөг Бодомчдын үеэс эхлэн Чингис хааны үед хамаг Монголын хийгээд Монголын эзэнт гүрний сүл дуул болгон дахиж ирсэн Монгол тургатны их түүхийн голомт нутаг юм аа. Их Монгол улсыг байгуулж Монголын эзэнт гүрний гүнзлэгч их эзэн Чингис хаан Бурхан Халтууныг өглөө бүр мила суга өдөр бүхэн тах суга ургийн ураг минь ухан мэдтгвэ гэж нэгэнтэй андгаалж түүнийг монголчуудын мөнхийн шүтэн уул болгосон юм аа. Мөн Бурхан Халтун уулыг 12-р зууны үед Монголын эртний хууль цаазын бичиг болох халах журамд дархан цаазтай болгосон байдаг. Нэр дэвшүүлэх, материал босруулах бэлтгэл ажлын явцад шинжээчдийн хувьд Бурхан Халтун уулын нэр нь Монголын газрын зурагт тэмдэглэгдээгүйг онцолж байсан. Иймд Монгол улс энэ асуудлыг шийдвэрлэх шаардлагатай болсон учраас Хинтийн нурууны далайн түвшнээс дээш 2361.5 метрт орших Хинти хан уул гэсэн тоот өндөрлөгийн албан ёсны нэрийг Бурхан Халтун уул болгож өөрчлөх нь зүйтэй гэж үзэж байна. Газрын тухай хуулийн 8-р зүйлийн 8-2, мөн зүйлийн 8-5-д тус тус заасны дагуу Хинти хан уулын нэрийг Бурхан Халтун уул гэж өөрчлөх тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. Энэхүү газар нутгийн хадгалалт хамгаалтын асуудлыг шинээр хамгаалтын захиргаа байгуулахгүйгээр хан хинти дархан цаазт газрын хамгаалтын захиргаанд хариуцуулан дэлхийн өвийн газрын менежментийн төлөвлөгөөг боловсруулж батлуулан нин даруй хэрэгжүүлэх шаардлагатай байгаамаа. Тогтоолын төслийг Монгол Улсын үндсэн хууль болон бусад хуульд нийцүүлэн боловсруулсан хинти хан уулын нэрийг Бурхан Халтун уул гэж өөрчлөх тухай тогтоолын төслийг дэмжиж өгөхийг та бүхнээсээ хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Оюун хорон сайдад баярлалаа. Тогтоолын төслийн үзэл баримтлалын талаар байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо санал дүгнэлт гаргасан байгаа. Санал дүгнэлтийг Улсын хурлын гишүүн Б. Батэрдэн танилцуулна. Батэрдэн гишүүнийг эндэрт өрж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газар 2016 оны 12 сарын 28-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Хинти хаан уулын нэрийг Бурхан Халтун уул гэж өөрчлөх тухай Улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлцэх хэсэг асуудлыг байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо 2017 оны 1-р сарын 25-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Монгол Улсын ерөнхийлөгч үндэсний өв соёлыг хадгалж хамгаалах сурчлан талиунах үүднээс 2010 онд Бурхан Халтун уул түүнийг хүрээлсэн газар нутгийн байгалийн болон соёлын хосгүй гайхамшигт үн цэнийг тодорхойлж дэлхийн өвд бүртгүүлэх тухай зарлиг гаргасан. Уг зарлигийг хэрэгжүүлж холбогдох ажиллагаануудыг хийж гүйцэтгэснээр ЮНЕСКО-гийн дэлхийн өвийн хорооны 39-р чуулганы 2015 оны 7-р сарын 4-ний өдрийн хуралдаанаар Бурхан Халтун уул түүний хүрээлсэн тахилгт газар нутаг гэсэн өвийг хэлэлцэн баталж дэлхийн соёлын өвд бүртгэсэн байна. Хан Антин нуруунд орших дэлхийн соёлын өвд бүртгэгдэн батлагдсан энэхүү газар нутаг нь Хинтээ аймгийн Өмнө Дэлгэр сумын нутагт оршдог Хинти хаан уул болно. Монгол Улсын засгийн газрын 2013 оны 364-р тогтоолоор
Монгол төрийн тахилгат болон Монгол улсын бүх зэргийн хар сүлдний тахилгат бурхан алтан хайрханыг Монголын ард түмний сүл тэмрэн бэлэгдэл болгон үндэсний бахархалт хайрханаар өргөмжилжээ. Монголчуудын хувьд хүндлэн дээдлэх бахархалт хүтээний нэг болсон бурхан алтан уулын хиадвар жигний өвөг бодончрын үеэс эхлэн Чингис хааны үед хамаг Монголын хийгээд Монголын эзэн түрний сүл дуул болгон тахиж ирсэн Монгол туурхтны их түүхийн голомт нутаг юм а. Нэр дэвшүүлэх материал боловсруулах бэлтгэл ажлын явцад шинжээчд бурхан алдан уулын нэр нь Монголын газрын зурагт тэмдэглээгүйг онцолж байсан. Иймд энэ асуудлыг шийдвэрлэхт шаардлагатай болсон учир улсын хурлын 2003 оны 42 дугаар тогтоолын хавсралтаар баталсан Монгол улсын нутаг дэвсгэрийн газар зүйн нэрийн жагсаалтын Хэнти хаан уул Хэнти өмнөлгөр гэснийг бурхан алдан уул Хэнти өмнөлгөр гэж өөрчлөхөөр тогтоолын төсөлд тусгсан болно. Хан Хэнти нурууны далайн төвчнөөс дээш 2361.5 метр дорших Хэнти хаан уул гэсэн тоот өндөрлөгийн албан ёсны нэрийг бурхан алдан уул болгон өөрчлөх нь зүйтэй гэж үзэж хууль санаачлагч энэхүү тогтоолын төслийг боловсруулжээ. Тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Элмөнхбаатар, Элэлдэвочор, Бэ Батэрдэн, Байдалхан, Гэмөнхцэцэг, Аа Сүхбат нар төсөл санаачилж болон ажлын хэсгийн гишүүдээс асууж хариултыг авлаа. Улсын хурлын гишүүн Элдэвочор тогтоолын төсөл тусгагдсан томьёолыг өөрчлөх, улсын хурлын гишүүн Сүхбат, Салбарын яам, ажлын хэсэг тогтоолын төслийг олон нийтэд зөв танилцуулан сурчлах ажлыг зохион байгуулах нь зүйтэй гэсэн саналыг тус тус гаргасан болно. Тогтоолын төслийн үзэл баримтлалыг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэхийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Хэнти хаан уулын нэрийг бурхан алдан уул гэж өөрчлөх тухай улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлцэх хэсгтлэр байгаль орчин хүнс өдөө ажихуйн байнгын хорооноос гаргасан санал түгэнэлтийг хэлцэн шийдвэрлэж өхнийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд